За юнит өрөөнд ягаад англи хэлний багшийн мэргэжлийг сонгосон бэ? Ягаад энэ чиглэлээр ажилладаг вэ гэхээр мэдээж одоо маш олон төрлийн хадж байгаа л байдаг. За тэрний нэг нь өөрөө мэдсэн одоо зүйлээ туршлагаа олон жилийн туршлагаа мэдсэн зүйлээ бусдад зааж эзэмшүүлэн гэдэг бол одоо хамгийн дээд ад жаргалах гэж боддог. Тэгэхээр бусдад өөрийнхөө мэдсэн зүйлийг зааж өгөөд тэгээд тэд маань өөрийнхөө замыг товчлоод илүү амьдрал нь баялаг болоо тэ олон зүйлийг мэдчих аа гэдэг бол ер нь philanthropy гэж ярьдаг тэ одоо бусдад туслах одоо сайн дурын ажилтай бол нэлээ одоо дүүцэх байх гэж бодож байна. За тэгэхээр хийж байгаа ажилдаа дуртай байна, хоббитой байна гэдэг бол нэг хэрэг. А бусдад одоо тий боловсрол эзэмшүүл хэмжээнд өөрөө хүрсэн бэ нү гэдэг таны туршлага одоо чадвар хүрэлцүү гэдэг бол дараагийн одоо хамгийн чухал асуудал байгаа. Тэгэхээр бусдыг хөгжүүлэх гэдэг бол мэдээж өөрөө маш олон талаар хөгжсөн байхыг шаарддаг л та. Тэгээ яагаад гэвэл зарим тохиолдолд бид нар өөрөөсөө хэд дахин илүү амжилттай тий илүү хүмүүст хичээл одоо заах шаардлага гардаг учраас маш олон талаар хөгжсөн байхыг шаарддаг багшлан гэдэг ажил маань. Тэгэхээр миний хувьд бол ерөнхийдөө аялалжуулчлал, боловсрол, уул уурхай гэсэн юм гурван салбарт ажиллаж байсан туршлагатай. Тэгээд аялалжуулчлалын хувьд бол 120 гаруй орны 1000 орчим одоо жуулчтай уулзсан энэ туршлагатай. Тэгэхээр эдгээр хүмүүстэй уулзсад бол ерөнхийдөө тэдгээр хүмүүс маань одоо олон соёл, иргэншил, олон зан араншинтай тий. Тэгээд дийлэнх нь одоо аль хэдийн амжилтанд хүрсэн карьерийн хувьд ийм хүмүүс байдаг учраас бас нэлээ олон талын мэдлэг шаарддаг. Тэгэхээр энэ чадвараа эргээд сурагчдын сэтгэл зүйг ойлгох, тэд нартаа яг тохируулж тий өөртөө илүү практик хүрэлцэхүйц ийм байдлаар хүмүүсийн онцлогийг ойлгодог учраас илүү сайн хичээлийг хүргэхэд одоо тусалдаг байгаа. Тэгээд уулуурхайн салбар, за аялжуулчлалын салбарт бол зах зээлийн судалгаанууд нэлээд хийжсэн. Тэгээд эдгээр судалгааг хийхэд англи болон хятад хэлний давуу талтай одоо шаардлага хэрэгцээ маш их гарч ирсэн. Тэгэхээр ерөнхийдөө та нэг гадаад хэл мэдэх нэгээр хоёр гадаад хэл, гурван гадаад хэл мэдвэл та мэдээж одоо бус түүнээс 2 3 дахин илүү мэдээллийг гаднаас авах гэсэн үг. Тэгэхээр би гадаад хэл сурна гэдэг бол зайлшгүй шаардлагатай зүйл гэж боддог. Тэгэхээр та бүхэн заавал англи хэлийг одоо маш сайн эзэмшээрэй. Тэгэх юм бол таны сэтгэлгээ өөрчлөгдөнө. Ямар арай нэг өөр өнцгөөс хардаг болно тий. Энэ шинэ одоо зүйлийг сураад өөрийгөө өөрчлөхөд хувийн өвчлөлт бол маш их одоо хэрэгтэй байдаг. Тэгээ карьер, бизнесээ дараагийн түвшинд тавиачихад бас одоо хамгийн чухал үүрэгтэй гэж бодож байна. Тэр ерөнхийдөө олвол зөвхөн танхимд ингээд хичээл заах хангалттай биш. Ялангуяа гадаад хэл зааж байгаа хүмүүсийн хувьд те энэ маань маш практик байх хэрэгтэй. Тэгэхээр одоо хэл шинжилгээ хувьд судлах шаардлагатай ч гэсэн зөвхөн одоо хэл шинжил болвол хэлийг ингээд лабораторид авчираад практикаас салгаад илүү онлайн түвшиндгээ судалдаг те. Хэл шинжил вэ? За англи хэл заасан одоо хүмүүст англи хэл заасан практик туршлага байна. За түүнээс гадна судалгаа өөрөө маш сайн хийх хэрэгтэй. Тэгээд гадаадынхантай харилцаж үз, гадаадд амьдарч үзсэн туршлага бол гадаад хэлний багшд бол зайлшгүй байх хэрэгтэй юм чадруудын нэг. Тэгээд энэ одоо дөрвөн уулзурын дундаас олон салбарын одоо уялдаа холбоноос одоо би өөрийн минималист те англи хэл сурах энэ арга зүйг 10 гаруй жил боловсруулсны эцэст одоо онлайнаар маш амжилттай одоо хэрэгжүүлж байгаа. Тэгэхээр би яагаад одоо аялжуулчлал уул уурхайн салбараас илүү боловсролын салбарыг илүү одоо дуртай ингээд орж ирсэн бэ гэхээр нэгдүгээрт энэ салбарт би олвол 10 гаруй жил те бас ажилласан байна. За дээрэс нь ерөнхийдөө аялжуулчлал бол илэрхийлэн чанартай юм ажил бас зэрэг хийжсэн. Тэгээд бүгд найрамдах хятад ард улсад бас 5 орчим жил англи хэл заасан. Тэнд магистр хамгаалах явцтай.
Тэгэхээр ерөнхийдөө боловсролын салбар бол миний хувьд хамгийн сонирхолтой санагдсан яагаад вэ гэхээр бусад мэдлэг эзэмшүүлнэ гэдэг бол хүнтэй харилцаж байгаа ажил учраас хүний талаарх бүх салбарыг одоо судлах шаардлага гардаг. Жишээлбэл одоо хүн яаж тархинаа мэдээлэл хүлээж авч тэрийг боловсруулж өөрөө эзэмшүүлбөө тархины үйл ажиллагаа байна тэ сэтгэл зүй байна. Тэр хүнд мотивац өгөх яаж мотивац өгөх үү тэр хүмүүсийг яаж удирдах уу одоо удирдлагын менежментийн хүртэл арга хэрэгсэл тэ цагийн менежмент гих мэт маш олон талын мэдлэг шаарддаг. За мэдээж за харгацсан онл практикийн хувьд за сурах зүй гэж юу юм те гэхээр маш олон талын мэдлэг одоо шаарддаг юм ажил. Тэгэхээр би энэ ажил бол миний хувьд бол маш том одоо сорилт болตก өдөр болго өөргөө хөгжүүлэх юм шаардлага гардаг учраас энэ салбар маш сонирхолтой санагддаг. Түүнээс гадна мэдээж маш сонирхолтой хүмүүстэй бас одоо уулзаж тэ тэднээс бас суралцах зүйл их байдаг учраас энэ мэрэгчлэлтэй маш дуртай. За миний хувьд бол мэдээж үр дүн бол маш чухал. Тэгээ миний хийж байгаа зүйлүүд бол дандаа урт хугацааг харж хийдэг зүйлүүд байгаа. Тэгээ үр дүн дээр одоо голчлон анхаардаг тий. Тэгэхээр магадгүй миний одоо энэ яриад байгаа юмнуудыг дүгнэх хамгийн гол хүмүүс нь шанер байх гэж бодож байна л та. Тэгэхээр би бол амжилттай тэр хүмүүс хэр амжилттай явж гэн хэр сайн англи хэл сурсан бай гэдгээр бол дүн тавина үнэлэгдэнэ гэж бодож гэн. Тэгээд манай шанер бол одоо гадаад сурч амьдардаг маш олон хүмүүс амрагддаг. За Америкаас, Австралиас, Шинэ Зеландаас, Ирландаас, тэ Солонгосоос, Азийн орнуудаас гэх юм бол Японоос маш их сурагчид хамрагддаг. Хөдөө орон нутгаас хамрагддаг, Улаанбаатараас хамрагддаг. Тэгэхээр ямар ч хэцүү сэдвийг хамгийн энгийн байдлаар ойлгуулахыг шаарддаг сонирхолтой байдлаар тэгээд тэр хүмүүс маш олон газараар явж юм үтсэн ийм хүмүүс байдаг учраас мэдээж хичээлээг бол маш сонирхолтой минут бүрийг маш үр дүнтэй өнгөрөхийг бол ирмэлцдэг. Тэгэхээр шанер болвол тэд нар маань урт хугацаанд ямар явах уу гэдэг бол миний үр дүнг бол харуулна гэж бодож байна. За тэгээд мэдээж миний гол зорилго бол энэ одоо англи хэл бусдад эзэмшүүлэх юм боловсролын салбарт өөрөнгөсө хувь нэмрээ оруулах бол миний хамгийн гол зорилго. Тэгэхээр шин урсгалтай шин одоо аргачлалыг одоо өөрөө бий болгоод танилцууллаа. Ингээд маш амжилттай явж байгаа. Цаашдаа төлөвлөсөн одоо Монголд байхгүй шинэлэг маш олон ажлууд байна. Тэрийгэ шат дараатаа ерөнхийдөө хийн тэгээд урт хугацаанд бол энэ мал маш үр дүнтэй. Монголчуудыг одоо тий маш сайн англи хэлтэй болох юм гол зорилготой ажиллаж байгаа.